дуу төрсөн түүхийн тухай нэгэн ярилцлагыг хүрэхээр бэлдсэн байна. Одоо студид бас манай хүнтэй зочид хайртын төрсөн өдөр стогой. Өнөөдөр манай эмэгтэй хөтлөгч их дуутай хурцаа байгаа. Ерөөсөө байсгаад дуулаад өглөө сошиал. Тэгээ ерөөсөө бүтэн мэдэхгүй заа. Ихтэй арих чинь. За ингээд зочдынхаа ярилцлагыг та бүхэнд хүргье. Өглөөнөөс хойш таны нэлээд олон дуу дуулсан. Тэгсэн үү? Ер нь олон дуу. Ер нь өрөөлийн амнаас өөрийн дууг сонсох шиг жаргал уран бүтээж усуд байхгүй те. Маш гоё. Тэгээд их олонд одоо төгсөн маш олон хүмүүсийн сонсох дуртай цөөн биш дуунууд байдгийн байна. Тэр чинь бол бас 1-2 дуу бол бас болчихно. Тэгэхээр чинь их олон дуу байна. Бид нар бүр өглөөнөөс хойш тэр дуу гэдэг ингээд тоолоод үзсэн их олон дуу байдаг юм байна. За тэрний нэг нь бол энэ дуу байгаа. Миний хайртын төрсөн өдөр гэсэн юусоо зөчтэй харуулчмаар байна. За энэ бол 2002 онд Хүрлбаатар ах маань өөрийн Яруу найргийн одоо бүтээл болгож гаргаж ирсэн юм байна. Энэ бас зураг нь таны залуу цагийн зураг тийм ээ? Тийм, миний 20 зураг доо. Анх яаж энэ дуу бүтвэ? Шүлэн ханаас гарав. Ямар үедээ одоо бичв? Тийм, дуу төрсөн зүгээс хин Чимбат маань одоо энэ дуунд ая хийсэн тийм ээ? Тийм. Юу ая нь бол болохч байх юм. Тийм. Тэгэхээр яаж хийснээ яаж хийснээ одоо яг ингэ үү? Ер нь юу л да дуу төрнө гэдэг хүүхд төрхтэй адилхан. Ер нь би дууг бол тийм хүн шиг хөвзөөтэй төрдөг, төгсдөг, манддаг, мартагдадаг ингээд явдаг л анжилуудын дээр уурсгал дунд нэг амьд юм л явж ийн гэж боддог хүн л дээ. Тийм учраас дуу болгоно хэрийн төрсөн өөрийн түүхтэй л дээ. Тэгээ энэ миний хайртын төрсөн өдөр гэдэг энэ дуу бол маш их сонин түүхтэй. Их хурдан зохиогдсон юм дуу. Би санаж байна одоо миний энд анх үтсий харагдаж байна л да. 2001 оны 5 сарын 7-ны өдөр байсан юм байна. 23 цаг 15 минут Балхчвын гэрт эдрэг ингэ бичсэн. Оо за бүр ийм нарийн тэмдэглээ. Ер нь миний юунд дандаа юм тэмдэглээ энэ байна. Тэгээд тэр өдөр юу Балхаа манай гэрт ирээчгээд намайг өрсөн. Тэгээд бид нар наашаашаа зөндөл явж хийдэг юм чинь тэгээд очсон чинь нэг сайхан ая надад сонсгоод тэгээд жоохон яар сууж байгаа Балхаан за би нэг гараад ирээгээд өрөөнөөсөө гараа явсан. Би нөгөө юм аялгуугийн сонсоол ингээд сууж байсан чинь гарах гэсэн чинь хаалга төгжчихэж. Наа ганцаар ингээд орхоо. Бүр төгжээ. Тэгээд би ойлголоо л доо. За энэ яаралтай юм байгаа мэн гэл. Тэгэл аялгуугийн сонсоод байсан чинь тэр надтай уулзрах гэж чимийн төрсөн гэсэн ийм санаа орлоо. Өргөлийн хөвзөө юм байна гэсэн санаа шүү дээ. Хоёр хайртай хүн уулзрах гэдэг бол бас их ховор тавилан байна те. Тэгээд тэр мөр орж ирсэн учраас тэрийгэ бариад ингээ хийсэн юм аа. Тэгээд нэлээд орой Балхаа маань хаалга торхэж ингээ жонгоолгоо ороод ирсэн. Чимбат хамт орог орж ирсэн болоо гэж бодож байна. Оо тийм үү. Би дараа нь Чимбаг бас авчиж төгцсөн болоо гэж бодсон. Тэгээд л ерөөсөө тэр дорн суугаад Чимба бол одоо маш их сайхан хүлээж авч ирсэн. Би харж байсан. Их дуртай байх шиг байсан. Тэгэл дорн аялал явцсан да. Тэгэхээр тэр үед яг юу болсон бэ? Төгжээтэй Хүрлбаатарх тэнд одоо үгээ бичээ сууж байгаа. Балхаах гараа явсан. Одоо хаа орцсон байх вэ? Чимбатар орцсон байх уу? Тий, надад дээр ирсэн. Тэгээ юу гэсэн? Гэхдээ ер нь бол юу гэдгийг бас нэг зүн совин гэдэг юм уу те. Нэг сайхан одоо төрсөн өдрийн дуултаа болох юмсан гэдэг тийм хүсэл надад тэр үед ирэхгүй төрж исэн үе. Тий. Балхаа ахта бас уран бүтээл хийж эхэлж исэн үе. Тэр бол тэгээ нөө шуудын цоо битээ тоолоорой гэл нөө янз бүрийн дуунууд гарч исэн үе л те. Тэгээд Балхаа ах л бас өөр надад бас хэлсэн юм аа. Төрсөн өдрийн тухай дуу хийвэл ямар үгч. Тэгээ хоёулаа ярилцж байгаад бас аялгуунуудаа хамтдаа сонсоод манай студи дээр. Тэгээд хин Хүрлээ ахыг шүлгээ хийж ийн гэж сонссон. Тэгээд бас Балхаа ах уруу татаал. Тэгээ Хүрлээ ахтайгаа яваад очсон ч юм сууж ирсэн. Тий сууж ирсэн. Тэгээд ерөнхийдөө юунуудаа бичээл шүлгүүдээ дуусчихсан. Тэгэл ерөөсөө л бүр юу гэдэг юм да одоо яг хүний сэтгэл зүрхнээс гарсан юм чинь цаанаас л өөр үед те. Тэгээд тэр үед аяа аваад шүлгээ аваад дуучин байна. Тэгээд тэр дороо ингээл суудал дээр дуулаад эхлэх үү одоо яах вэ? Яг ер нь бол ингээл дуутайгаа танилцаад дуулж үзэл. Тийм сэтгэлд бол их ойрхон байсан. Маш их гоё дуулж болмоор те. Тэгэл ерөөсөө студийн л ажил эхэлсэн л те.
Тийм. Тэгээд хөгжмийн хийсэн хамгийн анхны дарарара дарарара гэдэг хэлдэг штэ. Тэр нь болохоор балхаах маань бадаг болгоцсон байсан. Тийм. Тэгэхээр тэрийг аваад хамгийн эхлэл хөгжим болгоод тэгээд л ерөнхийдөө ингээл араас ингээд явсан. Би санаж байна студид манай дуучин Даштондог тэр үед нөө сонор студид том мистер байсан шүү дээ. Тэгээд Дашкатайгаа хамт бас студид цагийг өнгөрөөсөн, их ажилласан. Тэгээд Үрлаг Санжанха тэр орой дуулчаад маргааш нь гадагшаа явцсан. Тэгэхээр хоолоо бол маш их сөөцсөн байсан тэр үед. Өвдсөн байсан байхгүй. Тэгээд яг студид орлоо, шүлгээ тавилаа. Микрофоны өмнө яг дуулаад үтсэн чинь юу гэдгийг бас нэг сэтгэл зүрх бүр ингээд бүр дуулмаар санагдаад хоолоо болтгоо. Сөнг. Тэгээд тэгэл одоо янз бүрийн арга хэрэгэлсэн. Тэгэл дуулаад исэн. Тэгээ сүүлдээ бүр ингээд дуундаа ороод нөгөө хоолоо өвдөж байгаа гоч матлаа. Тэгэл ерөөсөө дуулсан. Сүүл рүүгээ яг нулимс гарч эхэлж байна гэх. Үнэхээр юм тэгж их догдолж. Тэгж их хүсэж дуусан. Магадгүй дотроо сарнаг удаж байсан бохоо. Яг тийм. Хүлээ авах бол энэ чинь ингээд бичсэн байгаа шүү дээ. 1000 сарнаа гэдэг. Та дуучныг мэдээд 1000 сарнаа бичсэн юм уу? Мэдгүй бичсэн юм. Одоо тэгэл үндсэндээ бол ойлгомжтой байсан л да. Тэгээд хамгийн сонирхолтой маргааш нэг арга хэмжээ болсон юм а. Юу нэг тийм нэг гоё юм болсон чинь энэ дуу шууд бэлэн бичлэгээрээ дуулгдсан. Би бүр гайхацсан. Тэгээд одоо Жимбад баяр хүргэе гэдгсэн чи өглөө нь гадаа тамилтаа германчил хашил ингээ явцсан гэсэн. Тэгээ энэ дуу чи ерөөсөө нэг орой нэг шөнийн дотор одоо зохиогдсон ийм уран бүтээл байгаа. Тэгээ сайн уран бүтээл гэдэг бол ёстой нэг тэнгэрийн өвгдөл гэдэг шиг одоо ингээд шууд бас хурдан хугацаанд бичигддэг нөгөө таримл биш төрөмөл юм гэдэг чинь юм байт юм байна л гэж би энэ дуугаан сонсох болгонд би бодож байсан шүү. Төрсөн өдрийн дуу гэдэг бол миний бодлоор бол тийм амархан дуу гэдгийг мартагддаг дуу биш баха. Төрсөн өдөр болгоноор л ер нь ямар нэгэн хэмжээгээр өдөрт гिचнээ мянган хүн төрсөн өдрөө тэмдэглэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр тодорхой хэмжээгээр дуулагдж байгаа болов уу гэж бодож байна. Бид нар ч гэсэн ер нь бол манай үзэгчид бүгдээр барыг мэдж байгаа. Ер нь одоо дуу гэдэг бол хүн болгоны сэтгэлд байдаг, хүн болгоны тэр оюун ухаан мөрөөдөлтөнд байдаг тэр зүйлийг нь гаргаж тавьж хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр ганцхан миний хайртын дөрсөн өдөр гэдэг нь дууг сонссон хүн болгон өөрийнхөө хайртын дөрсөн өдрийг л өөрөө бичсэн юм шиг л тийм ээ. Ингээд тэр дуугаан зориулдаг ийм л юм да. Тэгээд ер нь төрсөн өдөр гэдэг бол агуу нэг агарсан өдрийн гараг төрсөн өдрийн төөрөг гэдэг чинь болоо тийм тань байна л да. Та бас нэг гайхалтай бүтээлд ороод ажиллаж ин гэсэн тэр 1000 сэтгүүлчийн одоо намтар уран бүтээлээс танилцуулсан нэг бүтээл дээр ажиллаж байгаа гэсэн. Энэ бүтээл минь одоо хаахнаа явнаа. Энэ их сонирхолтой юм аа. Монголын сэтгүүл зүйн академи гэж байгуулагдсан. Сая Элбэг дарж ерөнхийлөгч Монгол улсын соёлын гавьяа зөвтгөлтөн гэдэг энэ цолыг өгтөө тэр Монголын сэтгүүл зүйн академи ерөнхийлөгч гэдэг тэр хаягалж өгч байна л да. Тэгэхээр миний үндсэн мэргэжил бол угаасаа сэтгүүлч багш мэргэжилтэй юм юм аа. Тэгээд тэрүүнтэй холбоотой сая 100 жилийн агаар юм шагнал ундаг одоо төрдөн үнсүүллээ тийм ээ. Тэгээ миний тэр чиглэлээр бол одоо 1000 сэтгүүлчийн намтар гэдэг ном хийгдэж байна. Ер нь сэтгүүлчд бол их сонир улсууд юм байна. Хэн нэгний намтрыг, хэн нэгний одоо амьдралыг нүдэн тарагдтал алдаршил ингээ бичдэг мөртлөө өөртөө бол одоо хууц цаасч байхгүй, намтарч байхгүй юм байд юм шүү дээ. Тийм учраас намтрын одоо тэгээ бас Монголын сэтгүүлчдийн намтар судлалын төв гэж байгуулсан. Тэгээ тэр нь бол байнгын байна одоо хүний намтар шинжилгээтэй явж явах хэвээр. Тэгээ юутайсан гар дээр 1000 сэтгүүлчийн намтрыг гаргаад 50-да нийтдээ 3000-аад сэтгүүлчийн намтар бичигдэхээр 3000 явж байна тий. 1000 биш юм. Бүр одоо 1000 гэдэг нь зөвхөн нэр нь л юм уу? Яг одоо 1000 гэдэг нь эхний 1000. Тэгээ цаашдаа 3000 бат болно гэсэн тий. Би энэ одоо асуучулыг цаашаа сунжирч гэдэг би асан морсондоо байхгүй. Ингээд олон хүний намтар судалж байхад хамгийн сонирхолтой намтартай хүн танд хэн байваа? Цуцгаан дуртахад. Гэхдээ ер нь бол ихэнх үеийн одоо чинь сая 100 жилийн хоо хийж штэ Монголын сэтгүүл 100 жилийн хоо хийнэ гэдэг чинь нэг 21 оноос бүхэн тоолдог энэ үед 13 он бодох чинь бас нэлээд эртний юм гараад ирж штэ. Тэгэхээр ихэнх үеийн тэр Жамсрангийн цэвэн тэргүүтэй тэр Монголын үндэсний тэр том лонжгор одоо тэр сэхэднүүдийн амьдрал хамгийн сонирхолтой байна.
одоо ингээд хөргөө Монгол туурхтны төлөө нэг манжаас нэг юм салаад турах тусгай болгохын тулд тэр өөрийгөө золж явж байгаа тэр хүмүүсийн намтар үнэхээр ягав. Хамгийн сонирхолтой. Тэрийг бол ингээд үзээд авах маш баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр Тайр маань одоо тоглолтын дээр яах гэж байна? Чимба Хүрлбаатарын тоглолтын дээр ямар дугаар айдууны мэнд өрөх вэ? Өөр бас цааш. Энэ бас их сонио. Миний хайртын төрсөн өдрийг тийм олон тайзан дээр би дуулж байгаагүй. Оо тийм үү? Тий. Тэгээд одоо энэ удаад бас Хүрлайхан маань тоглолт болж байна. Тэгээд энэ дээр бас дуулна. Сэтгэл бол маш их хөдөлж байна. Чи одоо 2001 оноос хойш бараг л ерөөсөө л радиогоор л явдаг юм дуулсан. Артуу маш их дуртай. Одоо хүртэл ингээл их. Олны дуу, Тайрын дуу биш болсон шүү дээ. Одоо бид гэр орондоо дэсүүдэн тэгээд дуулчаад тийм болчихсон. Өөр бас уран бүтээл дээр хамтарч байсан уу? Ер нь одоо цааш бас яах? Хамтарч байсан. Одоо ч бас битээр түрүүн бас ярилцж байсан. Хамгийн сүүлд одоо миний Монгол те. Тий, бид нэг Монгол. Бид нэг Монгол гэж. Та тэр битлэр. Тэгээ яг тэр эмош амтлагын одоо эдэн сайхан дуу байна. Ер нь яг үгүй яг энэ цагийн одоо дууны урлагийг, хөгжмийн урлагийг нуруундаа тэгээ явж байгаа эдэн сайхан залуучууд байна да. Тэрөний нэг онцгой төлөөлөл нь бол одоо манай Чимбат байгаад байгаа Чимбаттайгаа хамтарч одоо уран бүтээл бас хийгээ явж байна. Цааш их сарх том төлөвлөгөөнүүд байна. Ер нь Монголын энэ урлагийг бол үе үеийн уран бүтээлчд нэг шат ахиулаад яваад байвал одоо Монголын урлаг хөгжиж байгаа нь тэр дээ. Тийм учраас яг энэ цагийн зорилго бол нэгж болсон шат ахиулах. Түүнээс одоо яг уран бүтээл бол зүгээр нэг бусдыг давтсан ерийн юм байгаас гадна тийм шинжилэл хийсэн, ураг шалгасан содон тийм юмнуудын төлөө явж байгаа. За энэ тал дээр бол одоо манай Чимба жоохон яруу сайн байна. Тийм ээ, зөндөө одоо ерөнхийдөө бол бас одоо хүн болгоно л яг эх орныхаа төлөө одоо юу гэдгийг эх орн гэдэг энэ зүйлийг их боддог те. Болсон ийм л үе. Тэгээ бид нар бол бас л нэг одоо нэг чухал үед л амьдарч байгаа л те, шийдвэр гаргах юм үед амьдарч байгаа хүмүүс. Тийм болохоор уран бүтээлч бид нарт бүр цаанаасаа бүр яг ингэж юу гэдгийг те одоо өвөг дээдсээ хайрлах те, эх орноо хайрлах, ижи аавыгаа хайрлах. Тэр их өв соёлыг одоо цаашдаа бид үлдээх тэр их зүйл рүү бид нэр яах чарга байхгүй л орж байгаа. Тэгэхээр бас одоо гарч байгаа одоо миний уран бүтээлүүдэд энэ зүйлүүд бол маш ихээр тусалж байгаа л да. За их баярлалаа. Ер нь саяхан нэмээ хэлэхэд ер нь бол одоо Монгол дэлхийд модонд орж байна шүү дээ. Энэ бол зөвхөн ашиглалт мал гэдэг талаасаа биш. Монгол хүний сонирхож байна. Монгол хүний уран бүтээлийг сонирхож байна. Монголын соёлыг сонирхож байна. Тийм учраас бид нар л өөрсдөө өнгөтэй өдтэй урагшаа явахгүй бол болохгүй болчиход байгаа юм да. За их баярлалаа. Цэцгийн тухай дуугаа чамдаа би дуулнаа. Надтай уулзрах гэж чимэн төрсөн. Хаврын яргүй зэнхэртэн дэлгэрэх тэр цагаар би ханашгүй жаргалаа зүдэрлээ. Чамдын хотоос харин тухай дуугаа чамдаа би дуулнаа. Чамтай уулзрах гэж бирсэн. Бүлэн руулаас дурлын үгийг сонсох тэр цагаар би бүхнийг мартан чамайгаа зүдэрлээ. Миний хайртын төрсөн өдөр мянган сар найз зэглэрнэ. Сэтгэл чивэрнэ. Тэнгэрт түгэх оддын тухай дуугаа чамдаа дуулнаа. Тэнгэрэлдэн уулзрах гэж чимэн төрсөн. Тэр
Нэгэл сартай алтан наран ихэрлэх тэр цагаар би гинүн жаргалан би зүудлээ ядхин нэг шиг харин тухай дугаа чамда би дуулна Ямнагхан чамайгаа гэж бирсэн Ягунтатын усан зэрэглээ уйлзэх тэр цагаар би Ялтам сайхан чамайгаа зүудлээ Хайртын төрсөн өдөр Зүүн солонгор зэрэг солонгорноо Миний хайртын мэдээлсэн өдөр Зүүнний бороо сэтгэж шивэрнэ Чамдан нугна Дурлаж дурлах гэж чи минь ирсэн Учрахад гэж чамтайгаа учирсан тэр цагаар ухаангүй хайртай гэж чамайгаа зүудлээ